За, ингээд Ус аймгийн 92 жилийн он баяр наадмын одоо хамгийн хэмэртэй нас соёлынгийн уралдаанд хурдан бор өрөөгээ төрүүллээ. Өөрийгөө сайхан танилцуулаарай. За, сайн байцгаана уу? Намайг Ядамцаг Улаанхүү гэдэг. Би Улаан сумын 8 дугаар өгийн би ячгөөн. Тий. Миний Бор өрөөний удам багшил. Миний бор өрөө Монгол улсын тод манлаа. Дайдаггийн баяраа зохны дөрвөлжингийн баяраа ахын унгаад уу. Тий. Ямар настайдаа ирсэн та нар? Оо, дааг авчихсан. Энэ урд өмнөх амжилтуудыг нэг сайхан ярьдаг. Оо, амжилт дааг шүдлүүрээ өнжицээ. Нодон жилээс л ганц нэг баг нааданд мурдуулаад энэ жилээс тэгээд сумдаа төрүүлглээ. Сайхан бай. За, одоо бас нэг 7 8 хоногийн ардаар одоо аймгийн баяр наадам аймгийн баяр наадам одоо хүлээж байгаа. Тэгэд аймгийнхаа баяр наадамд хурдан бор халзан өрөөгөө хайрагдуулаарай. За, тэр ирэл Батаршголдгаа. Улаан сумынхаа нийт арт түмд сайхан наадахыг минь дэвшүүлье. За, баярлалаа. Ошоо олон наадмаас хайрагдуулъя. За, баярлалаа. За, одоо өнөөдөр одоо соёлынгийн урданд одоо бор халзан өрөө холхон төрүүллээ.